Энд дугаарт уран бичлэгийн сурчид хөний өсгий дугаараа бичих вэ гэсэн сэдвээр ярья гэж бодож байна. Тэгвэл хятад япон соног гэсэн уран бичлэг бол хятадын ертөнцийн өгсөдөн бүтээлийн дугаараа бичгээс эхэлдэг. Жишээлбэл энэ татлагын бичлэгийн төлөө гэж бүтээл дан тийм шүү. На энэ татлагын бичлэг гэна, төв бичлэг гэна. Өдгөрийн сурхаас эхэлдэг. Тэгвэл манай Монгол уран бичлэгийн сурахад хөний дуурай бичгээс эхлэх юм байг гэвэл миний ойлголтоор бол хөний үсгий бахардаг юм бол түүний үсгий дуурай бичгээс эхэлж болно. Би бол өөр Монголын Бовшан багсын төв бичлэг бол Алтугын бичлэгийн дуурай бичгээс эхэлжээ. Бовшан багш бол Ойгуурчин Монгол үсгийн төв бичлэгийн дүрмжүүлсэн Хаванжав багшийн Хаванжав тгий чанахш тогтворжуулан хөгжүүлсэн Ахмад уран бичлэгтэй юм аа. Өөр Монголын их олон хүм уран бичлэгэд багтай хүмүүс бүр Бошан багшийн төв бичлэгийг боловсраас эхэлдэг. Би Бошан багштай уулзаж багш барьсан учраас гэвч сүлжээн дөрөөс Төний бүтэлийг чоглуулад ингээд дарамж гаргаад дуурай бичиж уран бичлэгийг сурчээ. Одоо сүнжээ хөгжсөн цаг үед олон бүтээлүүдийг бүр чоглуулад хавсан тадглаад чөлөө жаваараа дуурай бичдэг. Шэдүүд энэ бол Бошан багшийн татлагын бичлэг. Энэ бол төв бичлэг. Энэ бол Бошан багшийн төв бичлэг. Чалман багшийн үсэг бас их өөрийн гоё хөвнө батай. Энэ бас Чалман багшийн үсэг. Энэ бас мөн. Энэ бол Баянхуу багшийн үсэг. Энэ бас Баянхуу багшийн үсэг. Энэ бол Туяа багшийн үсэг. Туяа багшийн давталгын бичлэг бол таныг гоё байдаг. Нарийн үгжил олон их сурах жил олон байна. Бас ой тэлийн хөвнө батыг үсэг. Энэ бол үжгийн бичлэг. Энэ бол Бошан багшийн татлагын бичлэг. Энэ бол Бошан багшийн төв бичлэг. Энэ бол олон жилийн өмнө миний хадгалсан ном Байбөхөө багшийн үсэг. Олон хүн бас Байбөхөө багшийн үсгийг бас дуурай бичдэг. Орхич сүүлэн их өөрийн хөв нам батай байдаг.
Тахар ба өөрөө дуртай юм бол Юсүнгийн чонон хөшөөгийн үсэг, Далайн хааны тамгийн үсэг, Өртний Монголын нам содрий бичсэн хулсан тэг аль нэг дуурай бичиж болно. Монгол улс болон Өвөр Монголын Монгол улсын хөв нам ба бас их ондоо байдаг. Сайн муу гэж байхгүй, харин тос бүрийн өвөр мич хөв нам батай өөрингөө гуа сайхны онцлогтой. Энэ онцлогоор Монгол орон бичлэгийн сангийн баялагжуулж байдаг юм аа.